2006 спортын мастерын орон бийлүүлсэн. Би ч ихэр 4-5 спортын хичээлж, нэг хичээлж бүгд л одоо зэрэгтэй. За мастер хийсэн нь болохоор модон өмгээр бол спортын мастерыг норм бол хангасан байдаг. Та ер нь одоо таны гэр бүлийнхэн бас Монгол улс бизнес боломжийн хэмжээнд одоо бизнес хийдэг байсан. Зөв миний мэдхийн Чингис Шараарыг үлээ эсвэл бас Монголд гаднаас тамхи оруулж ирэх энэ бизнесийг бас эхлүүлсэн гэж сонссон. Энэ талаараа ярихгүй. За энэ манай Залуу Монгол корпорац бол энэ Монголын ялангуяа дарханд бол ууган компаниудын нэг л дээ. Монгол улсад ч ялгаагүй. За ер нь бол бизнес энэ 20 гаруй жилийн түүхэнд бол бизнес хийж байгаа. Ер нь хийж зөв бизнес бол байхгүй. А тэгтээ би яг л одоо чинь шударга хэлэхэд зарим одоо бизнесийн төрлийн хууль бас шударга бас хуулийн өрөөнд хориглогдсон юм бизнесийг бол хийж байгаагүй гэдэг хэлмээр байна. За хүний өмчний ашигтай бизнес төр бол янз бүрийн чиглэлээр ажилласан. За одоо манай компани бол нэг 8 салбар компанитай үйл ажиллагаа явуулж байгаа, олон чиглэлээр ажилладаг. Тэгэхээр тухайн үед бол бас архны ээжнийг үйлдвэр байсан, тамхины ээж үйлдвэр байсан манад, тамхи хас импортоор болж ирдэг. За 2002 оноос хойш бол арх, спирт, тамхины чиглэлийн бизнес эрхлэгээ бүр болсон. Тэр чиглэлээр бол одоо мартсан гэж ойлгож байна. Яагаад? Зүгээр ашиггүй гэж үзсэн үү? Эсвэл одоо улс төрд орсон учраас таны нэр хүндэд нөлөөлнө гэж ойлсон. Ер нь бол нэгдүгээрт бол арх, спиртийн зүйлүүд бол ашиггүй болж ирсэн. Архны үйлдвэрүүд ч бол миний ойлгож байгаа нэг 200-аар архны үйлдвэр байсан шүү дээ Монголд. Одоо нэг 30 орчим байгаа юм уу байхгүй юм уу? Ашиггүй болж ирсэн тал бий. Монголчууд архнаас гарчгүй одоо яг юунаас болов? За архнаас нэг гарсан гэж би нэг хэлхэн чааш юм. Хэрэглээ бол багассан. Пивэр руугаа шилджсэн шүү дээ ер нь. Пивний хэрэглээ бол жилээс жилд бол айгүй эсэж байгаа. Тийм үү. Танд мэдрэгдэж байна. Тэр яг би пив үйлдвэрлэдэг хүн болохоор. Ааха. Одоо та Чингис Шара аргынхаа үйлдвэрийг хариуцж байгаа. Аа, эзэмшиж байгаа тэр. Тэгээд архны үйлдвэр бол зогсоосон. За тамхины бас импортлог байсан. Ер нь бол улс төрч холбоотой. Тамхины бизнес гэх юм бас эрсдэлтэй, хил хамтаа. Тэгэл олон улс төрийг дагуулж яддаг болохоор ер нь энэ бизнесээ болий гэж орхисон. Нэг найздаа шилжүүлж өгсөн. Тэр найз маань өрлөж яваад бас одоо сүүлийн 5-6 жил хийх байсан. Энэс өөр холдсон гэж ойлгож байна. Ер нь улсын хурлын гишүүн болоод таны хөрөнгө орлого хэрэг зэрэг нэмэгдсэн бэ? Өөрөөр хэлбэл бас зарим гишүүд сайд нар ашиг сонирхлын зөрчилд ороод өөрийнхөө бизнесийг тэтгэждэг ийм тохиолдлууд бас мэрсэр байдаг шүү дээ. За хөрөнгө бол одоо хараахан бол нэмэгдсэн ялга байна. Юу нэмэгдсэн вэ гэхээр өөр их нэмэгдсэн байдаг юм. За ямар өөр? Нэмэгдсэн байлээ. Би банкнаас нэг 3.54 зээл аваад их хурлаа хөшийн газар гэж байсан. Тэргээ болгоод энэ дээрээ байшин бариад байгаа юм. Нэг найзтайгаа өөрөө бол тодорхой хэмжээний хөрөнгө оруулаад нийлээд байшин бариад байгаа байхгүй юу? Хамгийн ашигтай байдал болохоор. Тэгэхээр одоогийн байдлаар бол хамгийн өртөө сайдаар л тодорцсон байж байгаа. Хөрөнгө бол нэмэгдэв. Мэдээж ашиглалтанд орсноос хойш бол хөрөнгө орлого тэр 3 тэрмийн хөрөнгө чинь бол мэдээж байшин барьсны дараа би бол 5 юм уу 6 тэрмийн хэмжээтэл өсөх байх л да мэдээж. Тэгээ банкд эргээд зээлээ төлөх гэдэг тодорхой хугацааны дараа хараахан бол хөрөнгө нэмэгдэв байгаа гэж хэлмээр байна. Өөрөөр хэлбэл таны хөрөнгө орлого нэмэгдэв үү? Өр нэмэгдсэн гэхээр бас хасах талдаа явж ингэж ойлгож болох уу? Хасах гэж ойлгож болохгүй шүү дээ. Хөрөнгө нэмэгдүүлэх үндсэн суурийг л би ойлгож байгаа. Тэгэхээр энийг бол би бас ард ирээд хэлэхээр өртөө гэхээр хүнийг л муу муу хоо гэж гойчилдаг их буруу юм байна. Засгийн газар өртөөч гэдэг юм уу? Тодорхой хэмжээний өр авчиж хоримтлал бий болгодог байхгүй юу? Өртөө гэнийг л юм паа боох муу хоо энэ өртөө юм лээ шүү гэж хэлж байдаг юм. Араахан зохимжгүй л гэж хэлэх гэдэг бизнес хэн болохоор. Миний нэвтрүүлэгт орж исэн зарим зочдын зүгээс одоогийн улсын хурлын 76 гишүүний бараг тал нь долларын тэрбумтнууд байгаа гэж хэлсэн. Тэгэхээр та тэдний таонд орох уу? За манай салбар компаниудыг тэр юунд оролцсон бичээстэй байхад тэгэхээр бас орох юм байлгүй дээ. Надыг бол бичээгүй юм лээ хараахан. Тэрбумтнуудыг тэгэхээр манай нэг салбар компани бас тэрбумтн юунуудын жагсаал манай Чингис Шараг орцсон явж илээ. Тэр нэг 100 гаад компаниг жагсаах 70 хэдэн байв да. Тэгэхээр өссөн хөсөөгөө тэр категорид оруулж ил бичдэг л байх л дооддаг л байх. Би өөрөө хараахан би өөрийнхөө хөрөнгө бол мэднэ л дээ. Тэр мөнгө доллар хөрөх хэмжээний хөрөнгө бол надад байхгүй. Ааха.
хайр 100 дэрэмгийн орчим дор хэмжээний хөрөнгөд бол найз нөхдөдөө хамтарсан хөрөнгөд бол хамтарсан компаниуд бол бий. Ер нь та гэр бүлийн бизнес гэснээр та эхнэртэй нь ер нь одоо ямар ажил хийдэг вэ? Одоо гэр бүлийн бизнесийн хүрээнд бас оролцдог уу? За яг би сүүлийн 2000 оноос хойш бол бизнес рүүгээ бол яг өнцгөө орох болцсон. Улс төр дорсноос хойш гэж ойлгож бол манай гэр бүлийн хүн бол манай бизнес өдрөдөө явдаг. Зохион байгуулаад гэсэн үг. Ерөнхийдөө том бодлогын чанартай асуудал дээр оролцсон. Би улс төрлөд төр бол холхон байсан. Өнгөрсөн 4 жил чинь би бас их хурлын гишүүн сайдаас боочод бас чөлөөтэй байсан шүү дээ. Тэгтээ хүртэл би компанийнхаа захирлыг бол хийгээгүй. Манай гэр бүлийн хүн хийжсэн. Манай хүүхд бол том болцсон. Сургуулиуд төгсөөд ирсэн. Манай хүү минь одоо яг Залуу Монгол корпорацийн захирлын ажлыг бол удирдах явж байгаа. Энэ цааштай ч гэсэн бизнес руу нэг үнцэг орж ажиллахгүй байх гэж бодож байгаа. Үнэхээр нэг ажил нь болохгүй муудад дутсан бол өөрчлөлтөө саргах. Тэгэхээр манай компанийн үйл ажиллагаа хэвээ явж байгаа болохоор хэвээ явж байгаа энэ захирлуудыг солих гэдэг юм.